Далан цатад хотын засаг даргын тамгын газар бүгд найрамдах Белорус улсын Жодина хоттой 2016 онд харилцаа ойлголцлын санамж бичиг байгуулсан. Санамж бичгийн хүрээнд Жодина хотын техникийн коллежид өмнө говийн оюутнуудыг тэтгэлгээр сургах ажлыг United Billets Machinery компанитай хамтран хэрэгжүүлж байгаа юм. 2021 онд өмнө говийн Далан цатад хотын 6 оюутан Жодина хотод тэтгэлгээр суралцахаар өнөөдөр батламжаа гардаа авлаа. Гадаадад сураад ирэхэд ажлын байр нь бэлэн, одоо Монголд ажлын байр дээр олдохгүй хэцүү байгаа. Тэгээд одоо яваад ирэхэд ажлын байр нь нэлээд цалин өндөр тийм байлаа та. Жоожод мэрэгчлэр сураад ирэхэд энэ ажлын байр бэлэн болохоор ерөнхийдөө надад маш боломжтой байгаа. Одоо миний зорилго бол очиод орс хэлээ маш сайн, хамгийн ихэнд орс хэлээ маш сайн сурна гэсэн өөртөө зорилго тавьсан байгаа. Маш их боломж байгаа. Зүгээр хэлээ сайн сураад өөрийн гэсэн итгэвчтэй ухамсартай байгаад ирэм болно. Энэ бол одоо дотоод одоо нэг жилдээ нэг 12-3 сая төгрөг зардсан шиг байгаа миний Монгол оюутнууд сургалтын төлбөр, байрны зардал зэрэгсээр байгаад. Тэгэхээр манай энэ хөвгүүд болохтой зэрэг яах вэ? Яахав эндээс эхлээ явах там бол одоо нэг онгоцны зардал жоохон ахиухан зоогаа л да. Тэрний ган төлд чинь тэгээд очисон хойноо бол байр хоолны, байр сургалтын төлбөрийн зардал байхгүй шүү дээ чинь. Тэтгэлэгтэй сурж байгаа учраас энэ ч бол маш их боломж үүдэг. Бид бол яг нэг сардаа нэг хэдэн төгрөгийн хоолны мөнгөний шилжүүлээд байх юм бол тэгээд өөр одоо нэг хүндрэл бол байхгүй. Тэнд очиод байр савна байлаа. Сургууль юм танкман байл одоо ямар ч одоо асуудал байхгүй. Тийм байгаад нь одоо их баяртай байгаа та. 100% тэтгэлэгтэй тул оюутан залуусад илүү боломжийг олгож байгаа юм. 3 жилийн хугацаанд суралцаж ирээд ажлын байр бэлэн. Ялангуяа уул уурхай хөгжсөн бүс Хамбогт, Цогц цэцэй, 3 тис сумдад шууд ажлын байранд мэрэгчлэрээ ажиллах бүрэн боломж байгааг онцолж байла. Энэ жилийн хувьд Белорус улсын Жодина хоттой өмнө нь дөхөө одоо харилцаа ойлголцсондээ санамж бичгийн дагуу оюутнуудаа сургалтанд хэлсүүлдэг ийм одоо уламжлалтай. Энэ жилийн хувьд бол одоо 70 зэрэг дотоос 6 оюутан одоо Белорус улсын Жодина хотод одоо техникийн чиглэлээр суралцахаар одоо өнөөдөр бид хүн гаргаж өгч байна. Тэгээд эдгээр оюутнуудын сургалтын болоод байрны зардлыг бол одоо United Billets Machinery компаниас хариуцж тэтгэлэгт хамруулдаг байгаа. Тэгээд энэ оюутнууд маань тухайн одоо газар ха суралцаад коллежер төгсөж болно. Мөн одоо амжилттай суралцж явах юм бол одоо Минск хотынх нь их сургуульд нэлсэж суралцсан мөн тэтгэлэгтэй. За төгсөж ирээд бол одоо Цогцсийн сум, 3 тис сум гэх одоо уул уурхай компаниудад энэ Белазийн компанийн чиглэлээр бол ажлын байр нь бэлэн одоо ийм байгаамаа. Хоёр улсын хамтын ажиллагааны хүрээнд тэтгэлгээр сургах ажлыг зохион байгуулснаар 2020 он 5 оюутан, 2021 онд 2 оюутан төгсж ирээд 3 тис Цогцсийн сумд мэрэгчлэрээ амжилттай ажиллаж байна.